Хэрв та AIM банк ашигладаг бол Unitel Univision-ийн төлбөрөө AIM-ээр төлөөд бэлэг авах урамшууллыг эхлүүлжээ. Та төлбөрөө төлөхөөс өмнө аппликейшнийхаа loyalty зээсэндэ байрлах урамшууллын хэсэг рүү орж хөтөлбөрөө идэвхжүүлээрэй. Таны төлөлт 100 сая төгрөг болох тутамд хурд дэргүүлж бэлэг авах ба дата хадгаламжийн эрх, кино үзэх эрхээс гадна Евро 2024 үзэх хосо тасалбар таныг хүлээж байна. Энэ бол Робин Кавендиш. Хүсэл тэмүүлэлтэй Британер. Бас сайн ах гайхалтай хүү. Нэг өдөр тэр гэр бүлийнхэнтэйгээ тоглоом тоглож байтал Гинет Диана хэмээх үцэглэнтэй эмэгтэй нүдэнд нь тусдаг. Тэд хоёулаа энэ л өдөр учрах ёстой байсан юм шиг биби рүүгээ ширтэн. Робины анхны сэтгэгдэл өөрт нь яг тохирсон гэмээр энэ хэнцэр бүсгүйд өөрийнхөө талаар сэтгэгдэл төрүүлэх явдал байлаа. Үйл явдал хурдан өрнөж, харилцаа нь хамтдаа зугалах хэмжээнд хүрч, тэд бие биендээ дурлсан нь харвас илт. Гэсэн хэдий ч ахнаар нь Дианатай, Робиныг үнэхээр түүний хувьд хамгийн зөв сонголт гэдэг дээр маргалдана. Харин Диана аль хэдийн шийдвэрээ гаргачихсан байсныг тэд мэдхгүй. 1958 он Кен улс. Тэд амралтаа бүрэн дүүрэн аз жаргалтай өнгөрүүлнэ. Хэдэн сарын дараа Робин машин жолоодож байхад Диана жирэмсэн болсон гэдгээ хэлж, Робин үүлэн дээгүр хөөх мэт энэ хорвогийн хамгийн аз жаргалтай хүн гэдгээ мэдэрнэ. Энэ явдлаас хойш баггүй цаг хугацаа өнгөрч Диана жирэмсэн болоод олон сар болж байлаа. Гэтэл Робин найзуудтайгаа бадминтон тоглож байхдаа баг зэрэг ядарсан харагдана. Удалгүй хөвгөлтэй байхын тулд тэд бүгдээрээ цагаргаар тоглож эхэлдэг. Энэ үед Робин тоглож байхдаа хүнд зохилт авсан хүн шиг л гинтгэн л газар дунлаа. Дараа нь тэр эхнэр Диана руугаа дөхөж очиод үнсэхэд эхнэр нь түүнд санаа зовсон харагдаж байв. Харин Робин тийм ч их юманд бодсонгүй. Оройн Робин толгойн эргэж сул дорой болж амн цангасаар. Улмаар тэр найз руугаа очин биен тавгүй байгаагаа хэлээд гинэт шалан дээр ухаан алдаж ундаг. Ингээд түүнийг орон дээр хөвтөж байхад эмч түүнийг үзэж байтал Робин амсгалж чадахгүй болсноор түүнийг яаралтай тусламжийн дасагт хүргэж хуучин машинаар хүчил төрөгч залгав. Маргааш өглөө Диана Робинтэй уулзсан түүнийг хайр дүүрэн үнсснээр багахан ч гэсэн ад жаргалыг мэдрүүлнэ. Эмч түүнийг хүмүүс ханиад томоо дусдаг шиг полиомиелит хэмээх вирусээр өвчилсэн гэж хэлнэ. Үүнийг сонсоод Диана түүнийг эмчлэхийг гуйдагч эмч үүнийг эмчлэх боломжгүй гэж бодит үннийг хэлдэг. Эмчи хэлсэн энэ ганцхан үйлбэр Диана Робин хоёрын амьдралыг Дэважангаас там болгон хуурхсан юм. Тэгэд Диана эцэг ихээс нь нөхрөө дагуулан гэртээ харьж болох эсхийг асуухад тэд Робиныг удаан амьдрах боломжгүй гэж бодон татгалцлаа. Цаг хугацаа өнгөрсөөр Робинд аав байхын гайхалтай мэдрэмжийг мэдрүүлэхийн тулд Диана үй үй хүүхдээ эмнэлэгдэр хүргэж өгдөг байв. Удалгүй түүнийг бусад өвчтнүүдийн хамт том эмнэлэг рүү шилжүүлдэг. Нэг өдөр Робин сэтгэлээр унаж эхнэртэй ирж хэрэггүй дахиж уулзмаргүй байна гэж хэлснээр Дианаг баг зэрэг гомдоно. Дианагийн ахнараа түүний сэтгэлийг засахын тулд Робинтэй уулзахдаа түүнийг үхэхийг хүсэж байгааг нь ойлгоно. Тэд үнийг Дианад дамжуулан хэлэхэд тэрээр сул дорой зан гаргаж уйлахгүйгээр сэтгэлийн хаттай хүлээж авлаа. Диана бол жирийн нэгэн эмэгтэй биш, харин илүү хүчрэхэг сэтгэлийн тэнхээтэй эмэгтэй гэдэг нь эндээс ойлгомжтой харагдана. Тиймээс Диана Робинд амьдрах итгэл төрүүлэхийг хичээж байхад харин Робин итгэл найдваргүй сэтгэлээр унаж бүр яхаач мэдхгүй эргэлзэж байв. Робин өөрийн хүүрүүгээ ч харж чадахгүй байсан тул Диана түүнд ямар хэцүү байгааг ойлгож байлаа. Нэг өдөр санавартан Робинд итгэл найдвар өгөхийн тулд номлол айлтахаар ирсэн ч хариуд нь огт санаанд оромгүй зүйл болдог. Робин гараа хөдөлгөж эцэст нь эдгэрсэн байх ба харамсалтай нь энэ нь түүний зүуд байж. Нэг өдөр Диана Робиноос өөрт нь хийж чадах зүйл байгаа эсхийг асуухад тэр эмнэлгээс гаргахыг гуйлаа. Тиймээс Диана ахлах эмчээс Робиныг гаргаж болох эсхийг асуухад эмч эрс эсэргүүцдэг. Урд өмнө хизээч юм тохиолдол гарч байгаагүй. Хэрвээ Робин эмнэлгээс гарвал төдийлөн удахгүй үхнэ гэж эмч хэллээ. Хожим нь Диана хуучин байшин худалдаж авахаар нэгэн настантай ярилцаж түүнтэй 7,000 фунт стерлингээр тохиролцож чаддаг.
Тэгээд Диана эмчээс Робины уушганд хүчил төрөх чахахад ашигладаг төхөрөмжийн талаар асуув. Хэдийгээр эрсдэл өндөр байсан ч гэсэн Диана Робины гуйлтыг биелүүлэхийн тулд байж болох бүхэл боломжийг ашиглахаар шийджээ. Диана байшиндаа шин ор авлаа. Улмаар Диана баг эмч нарын хамт Робиныг эмнэлгээс нууцаар гаргахыг завдаж байтал яг үүдэнд дахлах эмч тааран түүнийг буцааж оруулахыг хатуу шаарддаг. Гэсэн хэдий ч Робин өөрийн хүсэлтээр бус эмнэлэгт албатан хүчээр байгаа болохоор цагдаа дуудана гэснээр эмч тэднийг явуулав. Робин эцэст нь гадаах байгаль уудам орчлон ертөнцийг өөрийн нүдээр сонсож харах боломжтой боллоо. Ингээд түүнийг болгоомжтойгоор өрөөнд оруулж аппаратыг залгадаг. Түүнийг гайхалтай мэдрэмж авсан гэдгийг сонсоод хүн бүр инээлдэж багхан чулуу тайвширлыг олж авна. Хүн ч өсөж хэдэн сартай болсон ба аавыгаа хараад инээмсэглэлээ. Тэгээд Диана түүнийг тайвшруулж хэрвээ үнэхээр хичээвэл амьдрал ямар агуу болох нь эндээс харагдана. Нэг өдөр хүү нохой хоёр нь тоглож байгаад нохой нь санамсаргүйгээр аппаратыг нь ултрасны улмаас Робин амсгалж чадахгүй болж эхнэртэй дохио өгч чадсангүй. Аз болоход эхнэр нь түүнийг асуудалтай байгааг мэдэн залхуурыг нь буцааж залгаснаар Робин маш ихээр баярладаг. Хэд хоногийн дараа бүгд Робины хүү Джонатаны төрсөн өдрийг тэмдэглэхээр ирцгээлээ. Тэд Робины амиа алдах шахсан төрүүнийх шиг тохиолдол гарвал хонх ашиглаж болох юм гэсэн санаа гаргана. Энэ бол түүний найзуудын гаргасан гайхалтай санаа байсан юм. Маргааш нь тэрээр ажилсаг хайртай эхнэртэй урд нь худалдаж авч ирсэн Марконы хувьцаанууд нь хоёр дахин өссөн тухай хэлдэг. Тэгээд тэр хүүгээ хүүхдийн тэрэгтэй тоглож байхыг хараад гайхалтай санаа төрлөө. Тэрээр ямар нэгэн тэргэнцэртэй машиныг бүтээхээр техникчийг дуудана. Хүмүүс түүнийг дэмжин алга ташиж Робин цагийг гадаа өнгөрүүлдэг. Энэ бол хүн төрөлхтний түүхэнд тохиолдсон анхны тохиолдол юм. Гэвч ахлах хэмж үүнийг нь үнэлсэнгүй. Харин амь насаараа дэнчин тавьж худлаа итгэл найдвар төрүүллээ гэж зэмлдэг. Гэвч энэ зэмлэл нь Робин болон түүнийг дэмждэг хүмүүст төв чамаа байсангүй. Харин ч одоогийн байгаа байдалд нь баярлаж сэтгэл өдрөг байсаар. 1965 он. Робин гадаа суун цэвэр агаарыг таашаан өнгөрсөн дурсамжуудаа бодож суув. Зул сарын баярын өдөр хүүн түүний дээгүүр алхаж тоглож байхдаа эхнэр хүүхийнхээ төлөө юу ч хийж чадахгүй ийм байдалд орохын өмнөх хүүхийнх нь хуучин зургуудын цомгийг түүнд үзүүлснээр Робин шанлан уйлдаг. Үүнийг нь харсан Диана түүний сэтгэлийг тайвшруулна. Гэхдээ Дианаг хэн тайвшруулах юм бэ? Түүнд ч гэсэн хэцүү байгаа шүү дээ. Цаг хугацаа өнгөрч, Джонатан ч хурдан том болж, Робин ч түүгээр бахархаж байгаа харагдана. Нэг шин Диана түүнтэй ормоотог мөчүүдийг өнгөрөөдөг. Удалгүй тэд Испан руу амралтаар явахар шийдэж, тэд хүмүүсийн ачааг зөөдөг онгоцны тээшний хэсэгт машинтайгаа суудаг. Эцэст нь тэд Испанд халуун цөл газраар явж байтал туслах нь санамсаргүйгээр залгуурыг буруу залгууртаа залгаснаар аппарат бүхэлдээ эвдэрнэ. Диана ямар нэгэн байдлаар засахыг оролдон аппаратын гарын авалгыг харан сахилгааныг нь засахаар шийдсэн боловч хитрхи их гэмтсэн байв. Гэтэл тэдний цаанд нэгэн танихгүй хүн таарч тэдэнд туслахад Дианагийн ах түүнтэй хамт явж тусламж гуйхаар болов. Тэгээд засварчин гэрх хүртэл хэрэглэх хоол хүнстэй буцаж ирнэ. Улмаар нутгийн хэсэг хүмүүс тэдний хажуудаа байрлан Робины байдлыг үнэлж урам зориг өгч хундаг тулгав. Тэд хөгжимдэж дуулж цагийг сайхан өнгөрөөснийхээ дараа эцэст нь тайван амарцгаалаа. Удалгүй Английн засварчин ирж аппаратыг нь засж дуусаад бүгдээрээ дахин баяр тэмдэглэдэг. Эцэст нь гэр бүлээ гэртээ буцаж ирээд доктор Селементтэй уулзав. Тэрээр Робинд зориулж тусгайлан бүтээсэн технологийн дэвшлийг харан гайхширдаг. Робин эдгэрийг ашиглан 11 жил амьдрсан гэдгийг мэдээд тэр үнэхээр ихээр биширлээ. Тэр үүнтэй төстэй асар олон тооны машин авахыг хүссэн ч тэдэнд энэ ажилд санхүүжилт хэрэгтэй болов. Тэд машинд хөрөнгө оруулахаар төрийн албан хаагчид хандсан ч тэр материалыг нь үгүйсгэдэг. Хожим нь тэд хотын хамгийн баян эмэгтэйтэй уулзсан Робин шиг хүмүүсийг дэмжихийн тулд түүнээс мөнгө гуйна. Гэтэл тэр сэтгэлийн хөөрөлдөө автаж түүнд маш их мөнгө өглөө. Тун удалгүй энэ мэдээ зүгээр ч нэг мэдээ биш. Харин хүмүүсийг амьдралд бууж өгөхгүй байх, амьдрах итгэл найдвараа алдаж болохгүй гэсэн урам зоригийн илэрхийлэл болж тарсан юм. Дараа нь тэд бүгд Германы чуулганд оролцоход хүмүүс ямар нэгэн гайхамшигыг харсан мэт үүнийг анх хараад цочирдож байлаа.
удалгүй тэд хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн асрамжийн газрын захирал доктор Эриктэй уулзав. Дутагшоо ороход хэд хэдэн хүнд тодорхой ор өгснөөс өөр хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг асрах газар биш, хорих ангийн өрөөнөөс ялгагдахгүй харагдана. Гинет Робин дутагшоо орж ирсэн нь доктор Эрикийг зочирдуулсан тул тэрээр тэднийг нэн даруй явахыг сануулдаг. Учир нь тэрээр энэ байгууламж доторх өвчтөе хүмүүст итгэл найдвар төрүүлэх болно гэдгийг доктор Эрик мэдж байлаа. Тэд бүгд эцэст нь олон зуун хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн ойрын садан төрлүүд нь оролцож буй олон мянган хүний анхаарлын төвд байгаа чуулганд оролцов. Тэгэд Робин тэдэнд илтгэл тавьснаар хүмүүсийн сэтгэл нь хөдөлж, түүний сууж байгаа сандал шиг сандал худалдаж авах хүсэл төрцгөн. Хэдэн сар өнгөрөхөд Робины биеийн байдал сайжирсангүй, харин ч эсрэгээрээ муудажээ. Хүү наавыгаа ийм байдалтай байхыг хараад уйлах шахдаг. Робин Дэна хоёрт эмчин түүнийг цус алдаж магадгүй гэж хэлдэг. Учир нь түүний судасны хананы маш их нэмгэрсэн тул бүх биеэр нь цус нэвчих магадлалтай болсон байв. Ингээд гэр бүлийнхэн бүгд цуглан оройг хамт өнгөрүүлж байхад Робин эцэст нь түүний цаг ирж удахгүй үхэх болно гэдгээ хэлнэ. Энэ нь Диана болон хүүд маш хүнд зохилт болж Диана уйлан алхаж одлоо. Гэвч хэсэг хугацаанд болсныхоо дараа түүний биеийн байдал өдрөөс өдөрт муудаж байгааг мэдчихсэн тул Диана түүнийг явуулахыг зөвшөөрөв. Доктор Селемент түүнд туслахад бэлэн байсан ч ирээдүйд шоронд ороход хүргэж болзошгүй тул Диана болон түүний хүүг энэ байдлаас хол байлгахыг зөвлөдөг. Удалгүй Робин амьдралаас салхас хийх гэж байгаа маш том баяр болно. Тэд дар сууж хүүтэйгээ салхас хийж байхад Диана түүний хажууд зогсож байв. Маргааш өн тэрээр дахин нэг удаа биен муудаж Диана түүнд анхаарал халамж тавьж байлаа. Робин өөрийг нь өөрөөсөө илүү харьлах хүн эхнэр Дианагаас нөр байхгүй гэдгийг өөрсдөө бие биедээ сэтгэл хангалуун сайхан мөчүүдийг бэлгэлсэн гэдгийг хэлдэг. Мөн Робин доктор Селемент руу уцтаж цаг нь болсон болохоор ингээд ирж болно гэж мэдэгдлээ. Робин хүүгээсээ зүгээр эсхийг нь асууж өөрийнх нь ертөнциг орхих цаг нь болсноо нь тодорхой болно. Тэр тэдэнд анхааралтай сонсорой гэд тэднийг байшингаасаа яваад 12 цагт буцаж ирээрэй гэж захидаг. Ингээд доктор Селемент Робины хүслийн дагуу тусалч хаад Диана руу харан явлаа. Инкстер Диана Робинтай уулзах цаг болсныг мэдээд Джонатаныг дагуулан орно. Джонатан аавдаа хайртай гэдгээ илэрхийлж эцэст нь эрхчлөөтэй боллоо гэж аз жаргалтайгаар инээмсэглдэг. Диана Робиныг өөрт нь гайхалтай амьдралыг өгсөн гэж хэлээд үргэлж халуун дулаан хайрыг мэдрүүлдэг үнсэлтээрээ үнсэн. Эцэст нь бүх зүйл дуусч Робин Диана хоёрын амьдралын жаргалтай мөчүүд урсан өнгөрч эцэст нь Робин амьдралтай салах ёс хийлээ. Энэ үед Диана Робин өөрийг нь бүхэл хайраа шингэн үнсэж байсан мөчийг дурсдаг. Хүний амьдралд хань хүн гэдэг, хайр гэдэг ямар чухал болохыг харуулсан энэхүү кино маань энэ хүрээд төгсөж байна.